сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдрийн амар амгалан айлтгая. Апу компани зүгээс хэрэгжүүлж байгаа нутг нутгийн цай химээ өв соёлыг түгэн дэлгэрүүлэх энэ сайхан төсөлд өөрийн биеэр оролцож байгаадаа баяртай байна. За, ээж маань цай чанартаа бол хамгийн эхлээд энэ борцны өөх, сүүлний өөх хоёроо хийгээд ингээд сайхан тогооныхоо доторхлыг ингээд хангалттай тостой болтол хуурдаг байла. Уур нүдүрэнд нүдсэн будаагаа хийж борцноосаа багахан зэргийг хийцэндээ бас хийж шуурж байгаа. Дараа нь самархай хоёр үлдсэн хийнэ. За, цай маань сайхан буцалж байна. Одоо сүүгээ хийж сайгаа сүүлээ. Маш багыг хийхгүй бол бас их цайгаа хит шарлуулчих гээд байдаг. Шар тас хийе. Цайгаа сүүлчээд шар тасоо амны хужраа хийгээл ингээд 108 самрандаа. Хаадасын газарин зэрэгэлэн хоо. Нутг нутгийн цай гэдэг энэ сайхан буянтай төсөлд оролцож бас Хинтийн нутгийнхаа тэр дундаа Баянхутаг сумын цайг бас чангах гэж хичээлээ. Монголын минь ард түмэн та бүхэн Напу компани зүгээс явуулж байгаа энэ сайхан төслийг бас нутаг орон болгонд айл гэр болгон дэмжиж энэ сайхан цэвэр сүгээр ийм сайхан уламжлалсан цайгаа чанаж эрүүл мэндэд анхаараарэ гэж уриалмаар байна.